Анхудаа гаргасан 3.5G гэдэг нь бол ерөнхийдөө хөдөлмөрийн интернет маш их багтаамжтай мэдээлэл хөдөлмөртэй үед одоо хэрэглэжэд одоо дамжуулах энэ боломжийг л одоо нээж өгсөн гэсэн. Энэ технологи хурд нь бол 700 мегабайт гэж явж байгаа. Одоо энэ бол бусад компанитай харьцуулахад 2-5 дахин илүү хурдтай. Энэгээрээ бас давуу талтай. Мэйл шалгаж байгаа бүх төрлийн интернет үйлчлэгийг авч болох боломжтой. Гурван арны 5 жил дээр ажилладаг функцтай утастай байхад л боломжтой. За утсан дээр болохоор интернетийн тохиргоо хийхсэн баг шаардлагатай. Тэр хүн өөрөө ч хийсэн болно. Хэрэв мэдчихвэл тэ. Хэрэв мэдэхгүй байвал Mobicom-ийн үйлчлэн салбарууд дээр ирж утасны тохиргоо хийгээд тэгээд энэ 3.5 жиг интернетийг ашиглаад авах боломжтой. Сайд гэдэг энэ болохоор юу юм бэ штэ интернетээр бүх хөтлөө үжихээр Aha за манай TDM-ийн вебсайт маань болохоор одоо TD төв болон за Mobicom корпорациас үзүүлж байгаа үйлчлэгийг ерөө шууд хэрэглэгч онлайнаар интернет холбогдсон хаанаас ч одоо цаг хугацаа гэх мэт ингэж сонгох боломжтой байгаа. Интернет дээр бизнес юуны цалингийн картар ч юм уу тийм карт хэрэглэх юм уу картын дугаараа оруулаад хэрэглэх юм уу яг ямар арга замаар юм хэрэглэх юм бол Мин сайтаар төлбөр тооцоогоо болохоор голомт болон хөдөлгөөн хөдөлгөөний банкны салин картаар одоо олон улсын картаар төлбөр тооцоогоо яадаг багт бүх юм онлайнаар явуулж байгаа гэж. Олон улсын картаар л юм тий? Картаар хин хөдөлгөөн хөдөлгөөний голомтын картаар хийх боломжтой гэсэн үг байна. А одоогоор хаан банкны картаар хийж болохгүй байгаа боломжтой байна. Тэгээ бүх төрлийн хэрэглэж картыг интернетээр хөдөлж байгаа мөн дараад бүх хэрэглэжт маань ярианы хөтөлбөрийг интернетээр шууд төлбөрлөх боломжтой. А тэгээ мөн TD төвийн 3 дахь болон 2 дахь нийлүүлэгчдийн бараа бүтээгдэхүүнийг бүгд нь онлайнаар зарах боломжтой. Онлайн дуудлага бодлоо. Манай TD-ийн сайтын онлайнаар дуудлага бодлоо анх удаа Монголд явуулж байгаа. Одоо 9 оны 6 сарын 29-нд Nokia 79 тэгдэг утсыг тал үнээс нь буюу 315 сая төгрөнгөөс онлайнаар дуудлага худалдаанаас оруулах байгаа. Тэгээ та бүхэн бас тэнд оролцоорой. Сайн байна уу? Манайх Nokia-гийн аль биесний дистрибьютор. Тэгээд Nokia-гийн аль биесний дистрибьютор байдлаа бид нар одоо хэрэглэжтэй бол хамгийн урт хугацааг бол баталгаатай хугацааг олгож өгдөг. Энэ нь бол 1 жилийн баталгаатай хугацаа байдаг. Тэгээд зөвхөн яг Nokia-гийн гар утас бордуулахдаа бол Nokia утас юм бол дотроо одоо төрлөөр одоо англичсан. TD төвийнхээ дахад улс нийтийн зааланд Nokia Showroom гэж байрладаг байгаа. Энэ дотроо бид нар утас одоо Exclusive, тэгээд Express Music тийм ээ. Тэгээд Entry ч юм уу ингийн ингээд ийм төрөлжүүлээд одоо англицсан байдаг. Эндээс бол утасны сонголт хийхэд бол мөн хэлбар болдаг хэрэгцээ одоо би нэг 200 сая төгрөгтэй байдаг одоо би ямар утас сонирхож байна тийм ээ тэр хүний одоо хүсэл нь одоо яа гэдэг одоо хөгжим сонсоод явж байгаа гэх юм эсвэл ажил дээр гэж одоо мэйл тохиргоогоо хийчихдэг тийм ээ мэйлээ шалгаа явуудаг тэрийг одоо хурж яваад манай дээрээс хурж яваад одоо бид нар одоо зөвлөсний үнцэн дээр утас хэрэгж утас сонгоход хэлбар болчих учраас сүүлийн үеийн гар утаснуудыг ашиглаад
интернет талбарч телевизэд зөвлөмжтэй юм шигтэй энэ талаар. За тийм сүүлийн утсад маань одоо 3.5 жил гинтой дэмцсэн одоо өндөр хурдаар одоо интернет холбогдох боломжтой болсон. Энэ одоо 3.6 мегабайт секунд өндөр хурдаараа холбогдно. Одоо жишээлбэл энэ утсан дээр одоо бид нар утс маань одоо Nokia 5800 Express Music загвар байгаа. Хамгийн анхны тооч одоо утс. Энэ утсаараа бид нар одоо TV авалт гарал дээр холбоод одоо энэ зурагтан дээр одоо шууд одоо энэ дэлгэцэн дээр мэдээлэл одоо үзэж болж байгаа. А одоо бид нар яг шууд одоо байдлаар одоо смарт зэг мобик омцэг имэн гэсэн сайт руу одоо орсон байна л да. Энэ сайтдаас одоо гар утсныхаа одоо хөргөө хэдэнд хийж болно. Яг энэ жишгээр одоо бид нар мэйлээ үзэж болно, одоо мессенжер дэж болно, бүх үйлчлэгийг одоо авч болно. Телевизэн зөв үзэж байгааг нь харуулчихгүй. За одоо яг одоо энэ чэнээс одоо үзүүлээ. Одоо одоогийн байдлаар за энэ шоу